Маш удаан, маш удаан, маш удаан, маш олон хоног би ерөөсөө Raft-ыг тоглосонгүй. Тэгээд одоо Raft-ыг тоглоогүй ерөнхийдөө нэг 7 хоног болсон байна. Тэгээд бичлэг хийгээгүй те, та бүхэн бас их хэдэн хоног би Raft дээр гоё юм үзүүлэх бичлэг хийгээд байсан. За тэгээ манайхан юу байцгаана, Тамираа та бүхэнтэй эргэн уулзаж одоо маш их таатай байна. Тэгээд Raft-ийн цуврал дээр эргээд тавтай морил юу вэ? Тэгээ өнөөдөр хэдүүлээ үнэхээр гоё гоё зүйлийг хийж үзэх болно. Аа мод пластик болсон. Их юмнууд энэ үүс ийшээ хийгээд үзлээ. Би ерөнхийдөө бол энэ дээр одоо ингээ радар байрлуулсан байгаа. Тэгээд одоо ингээ ерөнхийдөө радар байрлуулсан, та бүхэнтэйгээ хамт одоо байрлуулж үзье гэж ерөнхийдөө бодож ирсэн. Энэ дээр аач байж буруу байрлуулсан юм шиг байна. Энийг одоо яаж авах вэ? За ямар ч радар камер аваа тий. Энэ дээр одоо радар ингэж тийм яг ингээд за энэ ингээ болон тавьж байна. Оо. Цаашаа гаруулаад явж та. За ийш ерөнхийдөө бол энийг биш энэ аваачаад юунууд антеннууд нь аймар ингээд ойр ойрхон зайтай ингээд тавьж хол авааж тавьж болохгүй юм шиг байна. Тэгээд тавьчих л та. Тэгээд одоо энд байгаа антеннууд дандаа ингээ ойр ойрхон тавь. Тэгэхээр аймар аваач хол тавьж болохгүй юм шиг. Болж байна. Аа юуг нэгт батарей гэхээр батарейг нэгчи. За хоёр антен болж гурав дахьыг нь ингээд газ хийе тий. Тэр одоо гурав дахь нь одоо энэ дээр болох нь. Oh my god, аач хоёр нь болохоо ажиллаа гэнэ. За яах вэ? Too close other antenna тэгээ хоорондоо бүр айгүй ингээд ойрхон байна гэх юм. За байж байгаа. Энийг биш тэгвэл ингээд заяа. Энийг нь жоохон хичээл та. Жоохон хажуу тийш болгоч. Ингээд баг ингээд. Ингээд. За одоо болсон. Вау. За ийшээгээ яг 1549 метрийн зайтай одоо нэг ингээд юу нэг солиё доо. Өөр өөр авд юм байна өөр. Тийм л байгаа. 1549 метрийн зайтай одоо удахгүй хэдүүлээ тийшээ явах гэж байна. Тэгээд энэ доор нэг нөгөө акула алдсан. За чинь оксигенийхээ маань энэ доороос гэж энэ доор байгаа чулуун мулууг сайн авах. Яаж явах гэж тэгэхгүй л арал ерөөсөө олдохгүй байсан. Энэ одоо оксигений баг яагаад өмсөгдөв? Oh my god. Хөө нөгөө юу яасан бэ? Акул амилсан байх юм. Shark bite хийдэг гэж яаж заавал ярих гэж. Байт шүү. Oh my god. Аа акулын мах идэж чамаг ус баг. Нэг watermelon анаа гэлээ. Нэг усны өсдөг watermelon одоо боолонд байгаа усаад үлдсэн. Акул амилсан байх юм. Ааш амилсан бол. Энэ гэс өөр нэг хэрэгтэй юм нөгөө энэ. Giant clam. Энэгээр болохоор үүр хий. Нөгөө энд нөгөө Y нөгөө байгаа. Нөгөө Y нөгөө гэдэг зүйлийг энэ одоо CRV-ийг одоо шатаагаад Y нөгөө болдог юм лээ. Эндээс би саяхан copper ore-ыг энэчээс дөнгөж саяхан олсон. Энэ нөгөө акул чи ирж байна. Яг акул ирж байгаа тохиолдолд би юу хийх вэ? Энэ хийх. Ёстой оролдох хүнээр оролдоорой. Ёстой нэрээ Шиба юм аа акул. Загас энэ дүүр ингээд авчмаар юм байна. Энийг Клей байна. Энэ дүүр баг ингээд оо энэ нөгөө copper биш. Өө яг өөр энэ нухлээ. Нухаж болохгүй шүү. Опа. Юу яах энэ байдлаар яг одоо үхэж шин акул залууз. За миний хоол болох юм. Энэ авч дахиад нэмэх шарж идэх. Нөгөө шарж жижигхэн гэрэл хаа. Шарж идэх. Уснаас уу.. Чи энэ дээр авч давсдаа ус тэгээд усаа гэхээс ариутгах давсны сүг өгдөг. Тэгэхээр одоо саяны авч доор байгаа юм авч идэв. Болно да. Тэгээс авч уургаараа юу яриад загас яриад авч акулын юмыг хийгээд тэр чи одоо юу юугаар гэдэг билээ. Мартчихсан байна шүү дээ. Акула, чи энийг чинээс зуугаад авахгүй чамайг амьдралтаа гаргаж ирж байгаад учирч үгүй жадлаад юм. Энэ Old шой юм уу? Энэ одоо юм яаж өмсөх юм бол? Чи нэг одоо ямар нэгэн газар тавьж болно энийг. За, энэ шивэртэй гутлын холоос энэ одоо болоо шивэртэй. Өхөө энд одоо хувцас тарьж болно гэж тийм. Хувцас гэнэ юу хувцас тарих вэ? Юу яаж болно? Ургамал тарьж болно. За, одоо хэдүүл өнөөдөр тэр одоо радар руу явцгаана. За, нэг бол raw mackerel боллоо. Одоо дахиж нэг юм болно. Би одоо хойшоо алга. Загас баригдах нь уу? Эй. За. Наач нөгөө юу яагаад хэлдэг вэ? Акулны энэ юмыг хийхийн тулд хоёр олс, тэгээд за энэ ааж хоёр загас нь олдохгүй бүр. Гайт энэ доор байгаа нөгөө copper ore хурдан авах юмсан. Тэгээс авч махан идчих, тэгээд орохоос оо plank болохгүй болчихсон байна. Тулчин тавиад юм л дээ. Энэ дээр нэрээ би одоо та хэдэнд гүү яаж гаргаж ирдэг гэж би одоо энийг шатаагаад гүү гарч ирнэ. За, энэ дээр өөр ингэж хийж энэ дээр хийх байна. Алмаас би хоёрыг хийсэн байх юм аа. За. Энэ ааж загасны маха шараа идэнэ. Окей, энийхээ дараа шарч. Шаргаж байгаа. Аа, сая яаж copper энд харагдаад байна. Copper. Шууд одоо энийг аваад явж үзье. Тэгээ гүйсэн дээшээ өгсөн. Аль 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 аль. За. Хоёр шиг copper авц. Одоо юу вэ? Хэдүүл явцгаая. Copper шийчлээ би. Хаан шиг copper энд байгаа юм. За, явдаг хэрэг. Одоо юу вэ? Радар чи авч хаана харагдаад лаа? Радар хамгийн ойрон зүйл чинь яг тийшээгээ 1549. За яг за тийшээ зангуугаа авъя. Зангуугаа татаад одоо энэ хэдүүлийн ардыг өнгөрч явах юм байна. Жоохон ийш. Жоохон ийш. Энд байгаа хэрэггүй юмнуудыг шүүгээд том авч чи яаж хийх вэ? Аа, нэр тий хинг scrap бод байгаа, rope байгаа, хингийг чи аваач энийг хайлуулж байгаа тийм. Эй, scrap хийгээд энийг хийгээд хингийг чи яаж хийдэг вэ? Тийм iron гэдэг. За, тэгээд өөр одоо rope гаргаад ирэл scrap энэ хэдэн scrap гаргаад ирэл. Дахиж нэг ийм аваач нэг ийм storage хийхгүй бол бүр арай юу байна? Уул гэх юм уу дөө энэ нөр зүгээр. За, энэ талаар миний хэрэггүй бол мод энэ энийг алах, энэ энийг тэр байж акулын толгой энэ маань байж нэг секунд байж энийг cook юу ч юм уу. За, саяны аваач загасыг идье. Яа, шарсан загас гоё харагдчих. Өөрөө өөрийн тон ерөөс загас идсэнгүй. Оо, энийг аваач энэ яа гэж давстай болсон шүү дээ. За, энэ watermelon байна биш юугаа? Юугаа байд би бүр аймар ингэ тансаглах гал байдаг. За болчлоо дөө. За, одоо нөгөө нэг шийдвэрийн нөгөө радараа харцгаая. Би ерөөсөө энэ одоо радарыг анх удаагаа сайн ашиглаж үзэж байна. Оо, батарей дууссан гэнэ. Oh my god, батарей нөгөө нэг юуг наана штэ, батарейг наана тий. Юу яах вэ? Батарейг нэмэхгүй бол батарей нь авч дуусчт юм байна, энэ одоо ямар сонин юм. 1300 1360 хэдэн метр гэнэ, тийшээ явах нь. Одоо жоохон дээш тийшээ. Ийшээ жоохон ийш. Тэгвэл батарей авч аймар хурдан дуусдаг юм байна. Энийг жоохон ийш. Оо, тэр үл жоохон хуг шидчихье. Опа. И и и и. Вай нөгөө гаргаж ирнэ. Та нар байж вай нөгөө гэж. Энийг вай нөгөө олдож байгаас вай нөгөө ингээд ийм аймар амархан авчих байсан гэдэг гэж би нэг ингээд айж байгаа. Яах юм бол бодож байсан чинь манай нэг үзчихсэн дааш коммент хийх гэсэн бодож мартчихлаа. Энэ хоёр тэнд байгаа алдагдсан моднуудаа яахгүй л ингэж чимээгүй адчаад яваад байгаа юм. Оо, энэ өстө нэр чимээгүй адсан юм шиг. Ямар их хэвлэг авч байгаа. Оо, ямар За. За, нүгүү юм харъя. Одоо тэгээ миний одоо ард дээр очив. 1200 1250 гэдэг тийш нь одоо явж аймар удаан явах юм шиг. Яг жоохон юм шиг. Хамгийн одоо хурдаараад явах гэж байгаа юм. Манай энэ жоохон автомат юу авах аймар удаан явах юм шиг. Өдөө том намайг. Тов дээр шороо анаад шилт яг өндөр. Зүг авахын тулд арьс, тэгээд хүний ноос юм уу? Ноос. Бол тэгээд бараг миний хийх одоо бүтээн дуусна. Гэхдээ энэний цааш юм бол өөрөө ингэж гарч ирээд идэм юм билээ. Ерөөс энийг тэрийг хийлээ бүтээн. Тэгээд гарч ерөөс гарч ирээд байгаа юм шүү дээ. Металл ингээд склад болт юу болохоор юу энийг болохоор ингээд Яг ам хангаж өгчихсэн. Энэ дээр энийг болохоор хийчих би очиод яг тэр амьтан барих хэрэгтэй үед энийг одоо хийж тэрнээс нааш энийгээ тэр металл орнуудаа би яаж хайдаж Hey, аваач авч нөгөө юм надад юу болж байна арай би ойрцсон байх хэрэгтэй. 1109 нэ бүр аймар хол байна за. Энэ энэс өөр байна. Гурван амьтан нэрээ. Залгаар зохиод өгчүүд энэ дээр. Залгаар зохиод өгчүүд арай. Моддоод энэ юм тоглоод хүүхдийн тоглоом болсон байх. Зүгээр хүүхдийн тоглоом. Тэгэхээр жоо хөрөөгөө жоохон томсохгүй яах вэ? Яг Юу л мод биш. Дандаа мод. Рэп нэр надад хийж байгаа easy санагдав. Өөр гоё гоё. За, дахиад нэг аваач давхар хийчих юм уу? Ингээд хийх үү? Энэ дээр бол тэнэг шувуу шувуу шувуу. Энэ дээр давхар. Нөгөө нэг мөнгө олчихсон. 971 одоо бүр аймар ойртож байна. А юу болохоор энэ зүйл болохоор батарей цэнэглэнэ гэнэ. Тэгээд энэ ус хэрэгтэй гэж энд болохоор Requires water гэнэ. Water-аар аваачаад батарей цэнэглэх юм шиг байна. За усыг хийгээд өгье л дээ энэ усыг. Place bottle of the salt water гэдэг нь дарлаа даа нэр. За хийж ах шиг байна. Хийчих шиг боллоо. Тэгээд нөгөө авч нөгөө яасан батарейгаа хий гэсэн дууссан батарейг хий гэж. Энэ батарей цэнэглэдгээс усаа цэнэглэн яаж цэнэглэн харъя л та. Requires water гэж энэ ус. За. Ау. За дахиад авч ус хийх юм шиг байна. За. Э цэнэглэж гин үү? Энэ юу яах вэ юм бэ? Батарей цэнэглэхгүй байгаа. Цэнэглээ чи. Ус хэрэгтэйгээс усыг чи хийчлээ. Аа. Цэнэглэж байгаа юм бах та. Тэгээ юу юм бэ? Энийг бол ямар ч усан дээр тавьж болохгүй. Ус хэрэгтэй. Тэгээд одоо яах вэ гэдэг цэнэглэх байлгүй. Энүүгээр аваач батарей цэнэглэнэ гэсэн. За ерөнхийдөө тэгээд одоо аваач саяныхаа аваач хөл мөлөн дээр сэлдэг юм өмсөй дөө. Аваач энэ нөгөө миний нэг амьсгалын зүйл хана. Энийг аваач өмсгөө мартчихаад зүгээр хэрэглэхээ бодоод явуулсан байж. За. Одоо хэдээд нөгөө юм маань хэдэн юу болж нь харъя. Үү 320 хаана явж байна? Ойрхон байгаа маань да. Бэлдээд ном сум бэлэн, ном сумны сумнууд бэлэн. За тултан ямар нэгэн байдлаар тулдааны зүйл гарвал тамира бол бэлэн байна. Наквал маквал хадж мазаад байна уу? Наквал үнэн ингээд нацаараа намайг дээлдэх юм аа. Үнэн ядаргаатай. Энэ одоо цэнэглэг үлүүд чамд ус хэрэгтэйгээр усаж өгсөн би. Би энд ус хэрэгтэйгээр ус өгсөн батарейг маань цэнэглэж байна. Oh my god. Энэ одоо надаар яах гээд байгаа юм бол? Энэ ингээ батарейг цэнэглэж исэн юм биш сая энэ өөрөө. Oh my god. So sorry. Энэ батарейг бүр аймар ингээ удаан цэнэгэлдэг зүйл юм байна. Энэ батарейг бол аймар удаан цэнэгэлдэг юм байна. Батарейг маань жоохон Requires water гэж байгаа. Water хэрэгтэй. За энийг хийчлээ. Requires water. Water чи хийгээд өгье л доо. За water-ыг хийж байна. За болсон. Одоо тэгээд за ингэ батарейгаа ингээ орхич эндээ ингээ цэнэглэчих байх уу? Үү. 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 Guys, тэр юу вэ? Цаашаагаа. Цаашаагаа. Одоо айгу гоё юм дээр ирж байна даа. Юу вэ тэр? Очицгооё. Оо, nice, nice, nice. Hello, hello. Баян ирлээ. Бурхан чин ирж гин. Тэгээд юм байна уу? Юм байна уу? Оо. Энийг авч авах гэж байсан шүү дээ. Аа чи тэр нэг цаанаас бага пластик гаргаад тэгээд сэтгэл аймар хөөрч байна. Акул маань энэ авиг маань 50 байлгасан ингээд байнгын хазаад аймар хазах юм бүр. За одоо ингээд орохоогоо өмнө хэдэн чихэн юм идэх хэрэг. Чихмээр ургамал маягийн байна. Манго гэж чи. Манго идсэн. Тэгээд энэ дээр яаж чаар ус маягийн байна. Ус усаа энэ дээрээс ус авчирч ус яа тэг хоолоодоо бэлдэх хэрэгтэй. Хамгийн гол нь хоолоо бэлдээд тэгээд ийм зүйлийг болгох хэрэгтэй байгаа. За. Энэ Энэ юу яагаад вэ? Өө чи акула амсаа. Би акулыг заавал би хэлсэн, би акулыг бүр шүдээ зууж байгаа л. Энэ одоо хөдлөөд идэх юм бах та. Хөдөлдөггүй, заавал аваачид антин, заавал антиныг гаргаж ирж ийм юм олддог юм бэл, антинг бол олддоггүй юм билээ. Тийм болохоор CV маягийн юм хүү тийм. За, энэ аюулгүй нэг авахгүй устгахгүй байгаас л гэсэн байд. Хамгийн гол нь зангуугүй нь хунаа хийчихвэл хамаагүй юм дуусаа. Батарейг цэнэглэж байгаа юу? Цэнэглээч ээ, батарейг минь. За, энэ одоо юу вэ? За, энэ дээр тулдах молдох юм олохгүй нэ. За, энэ одоо эй далбаанууд нь жоохон цаашаа зангуугаа буулгана. Тэгээ хаана хаагуу нь орох юм бол энэ одоо энүүгээр шууд орвол би ямар ч авирч болж өө и и и авирч чадахгүй юм шиг байна. Тэгээд жоохон ингэж хийгээд ингэж байгаа зангуугаа буулгана. Зангуу буулгаад татаад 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 далбаагаа татаад далбаа. Дөө дотор нь хүмүүс байхгүй байгаа. Энэ одоо хүмүүс аваад хүн ирдэг гэдсэн. Эй, би гармаар байна. Гар. За. За, орсон шүү. Би хоёр гинэ. За, энэ тэр юм байна. За, энэ хоосон байх шиг байна. За, энэ тэр юм байна уу? За, сандал манд энэ явыг авч болд юм уу? Оо, scrap байна. Тэгээд пластик. За, scrap-ны хэрэг алгаа. Энэ хэвд одоо юу өгөх юм бэ? Bruce, you bastard, I got you гэнэ үү? Аа? Миний энэ хүн байхгүй сте. Bruce, новш минь, тэгээд ингээд би чамайг олсон гинэ. Pick up note, тэгээд шинээр одоо note-тэй болсон. За, энэ яах вэ? Саяны одоо note-ийг чи одоо яаж үзээд лээ? F5 F4 ингээд за амар саяны одоо note-ийг хэдүүлээ үзэцгээе. За, пластик олсон, өөрөө өөр ингээ авчихмаар юм байна уу энд? Юу вэ? Юу вэ? За Робигийн одоо завь нь алга болсон. Тэгээ Акул намайг алсан. Тэгээд одоо энд ингээ үлдэх хэрэгтэй. Алсан гинэ ингээд Акул надтай үлдсэн. Майк одоо энэчээс гарах хэрэгтэй гинэ. Аа, Брюс гэж одоо Акулыг аваач Брюс гэж нэрлэсэн юм. Энэний дээр гарахын тулд энүүгээр дамжиж гарах хэрэгтэй. За, энүүгээр. Оо, glass. Yes. Саяны олдохгүй байсан шилийг олчлоо. За, энүүгээр цаагуур нь дамжиж гарах юм шиг байна. За, энэ авийн цаашгаа дээшээ гарах юм байхгүй байна. За, энүүгээр ингээ буучих. За, хүн байхгүй шүү дээ. Энийг дээр нэг сэнс эргээд ах шиг байна. Энэний дээр гарахын тулд хаагуур нь дамжиж гарах юм бол. За, ингээд энэний дээр ингээд аккаунт дамжиж. Манай энэ хүн ороогүй шүү дээ. Энэ хүн байхгүй юм шиг байна. Тэр хүмүүс байх юм даа. За, энэ хэвд өөр юм байна уу? Оо. За, нөөт оллоо, тэг хэрэггүй пластикууд байна. Одоо пластикэн дээр түүхгүй. Тийм түүж онгоонд орохгүй. Энэ бол юу вэ? Воу, баахан металл бар болчлоо. Вау. Тэр вау гэмээр байна. За, байж байгаа. За. Э. Энэний дээр одоо яаж энэ чинь одоо ингэж үсрэх юм ах та, энэ одоо чадвар хэрэгтэй байна да тий. За, зүгээр авч гартаагаа үсрэх үү? Тэгс дээр нь авч хүм үйл хийж авах үү тий. За, ямар зэн чадвараа шалгах хэрэгтэй юм. Зөвхөн чадвар юм. За. За. Эй, энэ яа үсэрсэн? Вау, шөнө болгон гэрэл хасдаг юм байна энэний. Энэ тог байгаа гэсэн тогны үүсвэр нь хаана байгаа юм бол? Ийшээ үсэрнэ гэдгийг сая яагаад үсэрсэнгүй сая? Үүсвэр дээрээс үсэрч болж байгаа ч тийм. Тэр. Тэр за тийм байлгүй дээ. Энэ дүүр түүж мүжмээр юм байна. Ийшээгээ яаж үсрэх вэ? Энэ зүгээр өвсөр авираа гарч болох байсан юм шүү дээ. За, энэ давчмаар юм байна уу? Хамгийн дээд талын давхар шүү дээ ой. Зүгээр нэг scrap өгж байгаа хамгийн дээд талын давхар да. Та хамгийн дээд талын давхардаа зүгээр scrap өг гэж байгаа юм уу та нар? За, энэ дээр нь одоо яг юу? Энэ дээр нэг аягүй гоё юм байх шиг байна. Яа, энэ ингээд энийг өлөр дээр очихоор ерөөсөө үсрэхгүй. Өлзөөрөөс. За, тэгээд одоо энд ингээд сая ингээд. Wow! За, ингээд юу гэнэ? Pick up note, энийг авъя да. Шинээр note аа тийхтэй. Why go, тэгээ blue headlight гэнэ. Одоо ямар ч би одоо нэг гэрлийн receiver бичиг авчлаа. Тэгээд баахан тэмдэглэл авлаа. Тэгээ энийг хоёр дээр хийх юм байгаа юм шиг байна. Nice. За, манай юу гэр одоо яг тэр доор байна. Энэ байгаа юм олцсон. Бүх юм нь олчлоо энэ. За, ингээд саяны одоо note нуудыг одоо яаж гаргаж ирдэг вэ? За, яаж note ыг чи яаж гаргаж ирдэг? Аа, тийгээр гаргаж ирдэг юм. За, чи ир үүнийг ингээд сонсчоод үүнийг чи хэр ойлгож байгаа бол, чи одоо юу уншиж байгаагаа ойлгож байгаа бол тэгээд энэ бол төгсгөл биш ээ гэнэ. Тэгээд одоо бид одоо ингээд төхөөрөмж хийсэн гэж байна. Даанч тэгсэн боловч шатсан гэнэ. We are merely radio tower. Аа, бид одоо энэ radio tower хийсэн гэж байна. Тэгээд тэгээ owl буюу шар шувуу гэдэг нэртэй хүн хэрэгтэй. Энэ ингээд үнэхээр муу, useless, хогийн тэнэг юм байна гэсэн байна. Тэгээд за, тэгээд одоо хэн нэгэн одоо үүнийг одоо олоосай гэж хүссэн гэж байна. Тэгээд намайг ингээд галзуугч битгий хараасай л гэсэн гэж байна. Дараагийнх нь Маската гэнэ. January 8 trace release. За, энэ болохоор дандаа ингээд байж байгаарай, байж байгаа. Хатаад эхэллээ. Оо, би гатаж үхлээ. Надаа идчихмээр юм юу ч алга. Алиггүйгээр. Нэг юу US US нэг үс яг үхэх чинь. Өө яна акул назуучуд, за тэгэл дуус. Надаа ерөөс жимс мимсний юм байна уу? Жимсгэн, жимс жимсгэн. Алив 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 залуу минь, чи амьдрнаа. Яаж ч акул хаана юу болоод байна? Энэ дээр үхэх нь л дээ. За, бас тийм байлгүй. Хангаж үхлээ чи. Дөнөт одоо энэний доор юм байна уу? Энэний доор юм хүн байдгүй юм шиг байна тий. Тэр бол цааныг авч металл ор харагдчихэ л да. Тэр шалж байгаа тэнийг юм шиг харагдаж. Шинээр одоо receiver гарч ирсэн гэсэн. Энэ одоо юу гэдэг receiver вэ? За, нийт канистр гэдэг зүйл хийдэг. Канистр гэдэг зүйл хийдэг байсан байхаа. Тэгээ энэ дээр за leather helmet малгай хийдэг болсон байна. Leather body armor цээжний armor хийдэг болсон байна. За, тэгээд өөр headlight гэнэ, толгооны гэрэл хийдэг батарей. Оо, толгооны гэрэл хийдэг болцсон байна. Толгооны гэрэл бас хэрэгтэй юм шиг байна да. Дараагийн одоо толгооны гэрлийг энэнээс одоо өөр төхөөрөмж байна. За, ингээд өөрийг харъя да. Энэ хувьд өөр юу байна? Төхөөрөмж байна. Хой. Хой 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 хой. Энийг нь одоо өөрчилж чаддаг аа. Энэ аваач нэг урт ургийг гаргаж ирэх юм шүү дээ. Надад бол саяны цаасан дээр код өгсөн байх хэвээр, өөр газрын код гэд. Код мод өгч үү? За, чи ийм газар руу очоорой. Тэгээд тэрээ арал мал байгаа гэсэн. Васката 9680 гэнэ. За, ингээд үзье да. 9600 80. За. 1916-гийн зайд байна. За, манайхаа энэ бичлэг үзсэнд маш их баярлалаа. Хэрвээ миний бичлэг таалагдсан бол like товчийг дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд мөн Facebook, Instagram энэ тэр дээрээ share хийгээрэй. За, тэгээд дараагийн илүү сайн сайхан олон бичлэг дээр уулзлаа. Түр баяртай.